Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргье. Өнөөдөр шинэ жилийн 30-ны өдөр болж байна. Ингээ сайхан баярлацгааж байна. Гэртээ ёлкуудаа засцсан уу? Засцсан. За, ингээ сайхан шинэ жил гэж ийм сайхан баярын өдөр манай баярын дугаарт орж ирсэн хүүхдүүддээ баяр хүргье. За, ингээ хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Цэг зэрхэс. Цэг цэрхэс орж иржээ. Дараагийн хүүхэд Сод гэрэл. Сод гэрэл Билгүүдээ хоёр ороод ирсэн. Нэг ангийнхан, тийм ээ. За, дараагийн хүүхэд Мишель. Мишель ороод ирсэн. Хэдэн настай? 5 настай. 5 настай. Дараа жил сургуульд орно, тийм ээ. Тий. Ийм бэлтгэл ангийн, цэцэрлэгийн бэлтгэл ангийн том ангийн хүүхдүүд. За, дараагийн хүүхдийн нэр нь хэн билээ? Номин Заяа. Номин Заяа. Дараагийн хүүхэд Сондөр. Сондөр хэддүгээр цэцэрлэгийн танайх? 12 дугаар. Зүгээр 12 дугаар цэцэрлэг үү? 112 юм уу? Үгүй. 12. 12 дугаар цэцэрлэгийн авьяаслаг бяцхан хүүхдүүдэд амжилт хүсье. За, ингээ өнөөдөр шинэ жилийн нэг хөөрхөн нөгөө өвгөн унаа давхиж явдаг амьтан чинь ямар амьтан байдаг билээ? Идэв. А? Цаа буга зурнаа. Хөөрхөн өмсгөлтэй. Тэгэхийн тулд биш дээ, та нар алим гэж мэдэх үү? Мэднэ. Тийм ээ. Оо, алимны нөгөөх лийрийг мэдэх үү? Мэднэ. Оо, лийр гэдэг хоёр гоё амттай жимсээ эхлээд нэг зураад үзье. Багшийгаа хараад ингээд фломастеруудаа сугалаад эхлээд нэг ийм номон зураас доошоогоо ингэж явж байгаад лийр чинь доогуураа ийм оо ийм дугуйраад ирдэг, тийм ээ. Лийр гэж жимс мөн үү? Оо, энд нэг хөөрхөн хоёр навчин хэлбэртэй чих зурчих. Одоо нөгөө толгой, хамар, чих энэ тэр гараад ирж байна, тийм ээ. Тэгэнгүүт нь эврийг нь ерөөсөө биш дээ. Ингээд Багшаа, би чих зурахдаа муу байна. Аа, тэгвэл навч хэлбэртэй жижигхэн чих зурчих. Оо, болж гин, болж гин, болж гин, болж гин. Оо, болцсон байна шүү дээ. Сондроо. Өөртөө итгэлтэй за юу. Би чадна гэж одоо зураарай. Энийг жаахан ийм том зураарай. Ингэж. Ийм ингээл явчих за юу. За, гоё болсон. Одоо эврийг хэдүүлээ хийнэ. Би яана. Эврийг хийнэ. Оо, нүд бол ерөөсөө нэг ийм л юм зурчих. Хоёр дугуй угууж дотроо та нар би чадна гэж бодсон уу? Оо, би чадна гэж бодчихвол зураг гоё болдгийг. Эврийг нь болохоор ингээд хийчихнэ. А зарим хүүхдүүд нь ингээ хийчихсэн ч болно. Багш нь бол яг уу ийм зузаантай, орон зайтай ийм эвэр болж зурч. Өө, энэ чихнийх нь энүүгээр яг уу бас нэг зураас татчихъя. За, ингээд одоо ам хийчихвэл тэгээ болж байгаа юм даа. Энэ цагаанаар үлдээгээрэй. За, манай таван настуудыг сорьсон мундаг зураг байгаамаа. Манайхан чаднаа, чадна, чадна. Өө, энэ хөмсгийг хийчихье. Тэгэхээр чи яах вэ? Хөөрхөн бондгор хамартай. Хөөрхөн. Манай хүүхдүүдийг ингээ харсан чинь царайнд нь итгэлтэй биш үү? Ер нь зурж чадна гэсэн бодолтой байна. Цаашаа явах уу? Жаахан үлээх үү, багш? А? За, явъя. Дээш орсон номон зураас инээж байгаа юм. Та нар нэг инээд. Яг ингэж харагдана шүү дээ тэр. За, одоо энийг хөгжим юм да. Зураг гэдэг чинь ер нь баг хөгжим. Хөгжим сонсохлоор зураг гоё зурагддаг. Энийг ду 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 хоёр зураас. Тэгэхдээ гоё дуу зуръя. Шинэ жилийн тухай ямар Хөлөө багш. А? Тэрийгэ дуулаад зурч. Шинэ жил, шинэ жил ирлээ, ирлээ. Шинэ жил, шинэ жил ирлээ, ирлээ гэдэг гоё дуу байдаг шүү дээ. Оо, дахиад нэг зураас зурчих. Өнөө би нь гараад ирсэн. Тэгээ энэ дээр хөөрхөн хар хөлтэй. Энийг ингээ хоёр давхарч хараа. Нарийнхан гар хийж. Тэгээ үзүүр дээрээ цагаантай. Тэгээ ингээ хар бээди өмсцөн. Өвлийн өвгөн чинь хар бээди өмсцөн явдаг юм билээ. Энэ өвлийн өвгөний яг уу хамгийн сайн туслах нь шүү дээ. Хойд мөсөн далайгаас зүгээр л өвгнийг аваад. Наашаа давхичдаг тийм ээ. Тэгээ энэ чинь бас нэг чарга унадаг юм байлээ. Тэгээ өвгөн нь пийшин дотроос гарч ирээд шөнө бэлэг өгсөн байт юм. Та нар тэгнэ шүү дээ. За, гацуур мод зурахад ерөөсөө ийм гурвалжин. Тэгээ энийгээ жаахан томсоол. Багш хар даа. Ингээд яваад. Ингээд. Үгүй гоё болж байгаа. Би сая харсан шүү дээ. Тэгээ өөртөө итгэлтэй өөрийнхөөрөө сайхан зураад. Тэр гацуур мод нь тийм болчих шүү дээ. Багш. Гурван гурвалжин. Ингээд Ай ёстой гоё болсон. Яаз та. Хар даа зэзэрсээ. Одоо хэдүүлээ та нарт улаан За байж байгаарай. Хэдүүлээ цаашаа явахгүй бол болохгүй. Байж байгаарай. Та нарт нэг улаан фломастер байна уу? Байна. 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 За, тэр улаан фломастераа авангаад бийрэн хэсгээр нь одоо нөгөө юугаа будаж эхэлнэ. Энэ улаан байгаа хэсэг чинь юу вэ? Өө, энэ дээл энэ байж шít. Энийг будаж эхэлнэ. Ингэж. За. Хаана байна? Бугаа ийм өнгөөр будчихна. Улаан. Бас бор өнгө байж болно шүү дээ, тийм ээ? Тийм. Бор өнгө байна уу? Байгаа. Байгаа. За, ингээд сайхан дуугаа дуулаад л тэгэл будаад явчих шүү дээ. Хамрыг юугаар будах вэ? Би бол дотроо би чадна аа бурхан минь ээ гэ бас тэр хоёрыг хослуулчихъя. За, эврийг ингээ гараад ирж. За, манай таван наснууд хүмүүс сайхан зурна шүү дээ. Гайхалтай зурж байгаа юм аа. Хаас мундаг. Чихэн дотор нь бас нэг ийм ягаа хийчихэж байгаа юм. Аа, хамрыг нь болохоор биш дээ. Оо. Хамрыг нь ерөөсөө ингэнэ. Дотроо цагаантай улаанаар ингэ будчихлаа их сүртэй харагдаж шүү. Тэр чи яг үүтэнд хамар нь улайцсан юм байгаа тийм ээ. Өө. Зүгээр байна. За, тэгээд доошоогоо явах уу? Би энэ ингэ будаа явчих шүү дээ. Энийг ингэ сах гүйцэд. Энэ нөгөө бийрэн хэсгээр нь будаж байна уу та нар? Билгүүтэйн мэргэжил чинь хэд солигдож байгаа? Сая чи юу вэ? Цагдаа байж байгаа. Эмч. Эмч болоод гадны хүн болоод хөдөөний хүн хөдөөний хүн болоод наадмын хүн. За, ингээд дөрвөн юм болсон. Би. Тэгээд л энэ чинь биш үү? Дотор орж эмчээ хийгээл гадаа гарч цагдаагаа хийгээл хөдөө давхиж Би бас билгүүттэй шиг адилхан. Адилхан уу? Зүйтэй. Энэ яг тэгэхээр миний найз болохоор адилхан. Адилхан уйлаа давхиж байх юм байна тийм ээ. Би чи Содгэрэл ямар мэргэжилтэй болох юм? Юу яасан юм? Содгэрлээ. Ямар мэргэжилтэй болох там болоод? болох юм? Эмч. Эмч болно. Та хоёрын голд эмч сууж байна. Цэгц ямар мэргэжилтэй болох юм? Цэгц зэрхэс. А, билгүүтэй шиг адилхан. Аа, билгүүтэй шиг адилхан мэргэжилтэй. Дуурайн тийм ээ. Та хоёр найзууд. За, манай 12 дугаар цэцэрлэгийн бэлтгэл том бүлгийн авьяаслаг хүүхдүүдийнхээ бүтээлийг үзнэ. Ингээд цэгц зэрхсээс эхлэе. Авьяаслаг зураач цэгц зэрхэс. Зургаан үзүүлээрэй. За, тэр талын камер руу бариад жаахан цаашаа. Ээ. За, 5 настай хүүхэд шүү дээ. Хүүхдүүд шүү дээ. Ийм сайхан дүрс ашиглаад тийм ээ. Лир гэдэг хэлбэрээрээ өө зурсаар байж байгаа сайхан цаа бугийг маш гүйцэтгэлтэй гоё зурсан. Шинэ жилээр ийм гоё сюрприз барьсан. Энэ сайхан хүү цэгц зэрхэстэй улам их амжилт хүсье. Сургуульд ороод мундаг сурна тийм ээ. Тэ. Тий. За, баярлалаа. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Жигдэхээ манайхан хараараа одоо. За, дараагийн авьяаслаг зураач Содгэрэл сууж байгаа суудлаа сууж. Тэгээд ингээ урдаа барьчих. Содгэрлийн зураг. Гайхалтай. Өөрийнхөө төсөөлөл жаахан дээшээ өргөдөө. Өөрийнхөө төсөөллөөр үгүй дээшээ ингээд харуулж байгаа дөргөч. Тэр эвэр нь их гоё тэр. Маш гоё төсөөллийг бий болгож байгаа юм даа. Тэгээ ийм гоё уран зураг зурсан Содгэрэлдээ улам их амжилт хүсье. Гацуур тэр бол яг хэлбэрээр нь авч шүү. Мундаг. Содгэрэлдээ баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Бэлгүүтэй. За, Бэлгүүтэй. Ийм гоё. Арай дуусаагүй байгаа. Дуусаад ирэхээр бүр гоё болно. Ийм сайхан зураг. Бэлгүүтэй чи эхлээд зурж чадахгүй байх гэж бодсон тийм ээ. Тэгээ сүүлд одоо чи ямар боллоо? Зурж чаддаг болсон. Аа ястаа гоё. Би чам түр За, дараагийн авьяас Бэлгүүтэйд баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Мишель. За, ер нь жигдэхэн дээ. Тэр жаахан дээшээ барь даа. Тэр зүрх зурчихсан, мод зурчихсан, гүйцэтгэл маш сайхан. Эвэр нь хөөрхөн, өөрийн гэсэн донжтой хөөрхөн буг зурсан. Цаа буг зурсан Мишельдээ улам их амжилт хүсье. Сургуульд ороод мундаг сураарай. За юу. За, дараагийн авьяаслаг зураач Номинзаяа. Тэр. Өө, эвэр мэмэр нь угалзраад яа харахгүй цаа буга. Тэгээ тэр одоогоороо мөлх холхиод ирсэн мөр нь үлтэр байж байгаа юм чи. Ийм сайхан зураг зурсан Номинзаяадаа амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Сондор. За, таван настнууд бол одоо ингээд сайхан зураг зураа гарч ирлээ шүү дээ. Дүрсийг бол ерөөс маш гоё зурж байгаа юм. За, би нүрийг үзүүлнэ дараа. Тэр хүүхэд зурсан шүү. Сайхан гүнж Сондортой улам их амжилт хүсье. Ингээд багш нь өвлийн өвгөн аавын өмнөөс яг уу өвлийн өвгөн аавын малгайгаа өмсөөд бэлгээ гардуулъя. За, бэлэгт нь гоё гоё юм би. Чихэр би, тоглоом би. Тоглоом байгаа. Хоёр тоглоом байгаа. За, сар шинийн үгүй шинэ жилийн мэнд хүргье. Баяраа сайхан өнгөрүүлээрэй. Амжилт хүсье. Номинзаяадаа. Мишельдээ амжилт хүсье. Номинзаяадаа амжилт хүсье. Сондортоо амжилт хүсье. За, хүлээж байгаарай. Одоохон. Одоохон бэлэг нь очлоо шүү. За, амжилт хүсье. За, сайн зураад байна шүү. Бэлгүүтэд ирээдүй байна шүү чи. Өөрт итгэлтэй за юу. За, сайхан гүнж Содгэрэлдээ амжилт хүсье. Цэг цэрхэстэн амжилт хүсье. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.